За энэ жил манай Монгол улсын эдийн засгийн өнгийг бол зис тодорхойлно гэсэн ийм шинжээчдийн дүгнэлт бол гарч байгаа. Тэгэхээр энэ талаар бол дэлгэрэнгүй бол ярилцъя. За энэ жил манай Монгол улсын засгийн газар бизнес план буюу төлөвлөгөө бол баталсан. За төсвтөр бол ердөө 2 бүтээгдэхүүний энэ өнг ямар байхаа гэдгээс манай Монгол улсын эдийн засаг засгийн газрын орлого өөрөө тодорхойлогдно гэсэн ийм төлөвлөгөөтэй бол ажиллаж байгаа маа. За энэ жил бол манай засгийн газар ямар төлөвлөгөө гаргасан байгаа вэ гэхлээр за нүүрсийг тонн тутамдаа $70. За ингээд 90 сая тонныг бол гаргана гэсэн юм төлөвлөгөө бол гаргацсан. За энэ бол мэдээж шинжээчдийн дүгээс бол харьцангуй биелүүлэхэд төвөгтэй байж магадгүй эсэлтэй гэсэн ийм төлөвлөгөө бол ажиллаж байгаа маа. За хоёрдугаар бол зэсийн үн бол байгаа. За зэсийн үнийг бол энэ жилдээ тонн тутамдаа $9,700. За ингээд бол 1.9 сая тонн баяжмлыг бол гаргана гэсэн ийм төлөвлөгөө бол ажиллаж байна. За энэ дээр бид нар ямар тренд харж байгаа вэ гэхээр нэг талдаа зэс нь өсөд идэг. За нөгөө талдаа нүүрсний үн буураад байгаа. За цаашааш буурах юм эрсдэлтэй гэсэн ийм нөхцөл байдлаар бол тулж байна гэсэн үг. Тэгэхээр бидний шинжээчдийн хэлээд байгаа гол дүгнэлт юу гэхээр зэсийн үн дээр хамаг том найдлага бол ирж байна гэдэг ийм дүгнэлтийг бол гаргаж байгаа маа. За ингээд бол Лондонгийн металлын энэ биржийн үн дээр бол хэдүүлээ харьцуулт хийгээд за график дээр хараад үзье л да. За эндээс хараад үзэх юм бол за сүүлийн 10 жилийн хугацаанд бол зэсийн үн бол маш их бол өсөж гинэ гэсэн ийм дүр зураг бол ажиллаж байна гэсэн. За жилийн дунджааг аваад үзэх юм бол 2016 онд бол $4,800 бол тонн тутамдаа цэвэр зэсийн үн бол байсан бол за 2025 оны жилийн төгсгөл гэхэд бол бараг $10,000 жилийн дундч нь бол ингэж бол хэмжигдэж байна гэсэн. За маш их юм эрэлт бол ажиллаж байна. За ингээд 2026 оны 2 сарын байдлаар бол за энэ зэсийн үн бол бараг $13,000 бол даваад явчихсан ийм маш том тренд хөгжлөг бол бид нар бол харж байна гэсэн. За ингээ бараг 10 жилийн хугацаанд бол нийтдээ 3 дахин өсчихсөн ийм зэсийн үнийн таатай нөхцөл төр 2026 оныг угтж байна гэсэн. Тэгэхээр хамаг найдлага яагаад зэс төр байгаа вэ гэдэг дээр бол нэлээд ийм тоон үзүүлэлт бол ярьж байна гэсэн. За ингээд олон улсын шинжээчнэр за бусад энэ мэдээллийг хараад үзэх юм бол за JP Morgan тэргүүтээ байгуулгын зэсийн үн цаашдаа улам өсөх ийм магадaltaй байна гэсэн ийм тооцоол бол ярьж байгаа маа. За тэгэхээр бол дараагийн бидний одоо анхаарах зүйл ёстой зүйл юу вэ гэхээр энэ ер нь бол байгалийн баялагын үнийн өсөлт олон улсын зах зээл дээр өсөх нь ямар давуу талтай вэ гэдэг бас нэг юм зүйлийг бол зайлшгүй анхаарах шаардлагатай. За манай Монгол улсын за ашигт малмлын тухай хууль дээр бол амнаатын хэмжээг бол тооцоож бол өгсөн байдаг. За яг одоо бол хүчинчээ хэрэгдэж байгаа энэ зүйл дээр юу гэхээр олон улсын зах зээл дээр зэсийн үнийг бол тогтоогоод бол өгчихсөн. За суур 5% дээр за энэ бүтээгдэхүүн буюу цэвэр зэсэн дээр дахиад $9,000 болон түүнээс дээш байх юм бол 5% бол нэмж бол тооцож байгаа гэсэн. Тэгэхээр энэ зэсийн үн өөрөө өндөр байх тусмаа за манай энэ төсвийн засгийн газрын татвар ихсгэнэ. За ингээд бол багш нар за тэтгэврийн мөнгө за бусад энэ төслүүдийг хэрэгжүүлэх засгийн газар өөрөө дефолт орохгүйгээр үйл ажиллагаа нь амжилттай явах нэ гэсэн ийм дүгнэлтийг бол бидний бол хийх шаардлагатай байна. За дараагийн нэг зүйл юу вэ гэхээр за зэсийн үн дээр бол манай Монгол улсын 2026 оны эдийн засаг бол гол найдлага тавиад за энэ дээр бол бүх ийм хүчээ бол хайхна гэсэн ийм дүр зураг бол ажиглаж байгаа гэж үзэх юм бол за ердөө 2 компани дээр за энэ улсын эдийн засаг бол тогтхно гэсэн ийм дүгнэлтийг бол бараг хийчихэд бол буруутахгүй болов гэсэн ийм дүгнэлт бол байгаа маа. За энэ дээр бол оюутлахаа мэдээж за араас нь бол Эрдэнэ төлөвлөрийн үйл ажиллагаа явж байна гэсэн. За 2025 оны санхүүгийн тайлангууд бол олон нийтэд бол ил болж байна. За ингээд хараад үзэх юм бол за оюутлахын хувьд бол 2025 онд бол 500,000 тонн цэвэр зэсийг бол цаашдаа үйлдвэрлэхийн төлөвлөгөө бол гаргаад явчихсан. Тэгэхээр 2026 онд бол энэ хэмжээний тонны ийм зэсийг бол үйлдвэрлэе гэсэн ийм тооцоолт бол байж байгаа. Тэгэхээр өсөлт бол нэмэгдэж байна. За нөгөө талаар бол Эрдэнэ төлөвлөр бол тогтмол за 130,000 тонн бол тогтмол ингээд гаргаад болж явж байгаа. За баяжмлын хувьд бол 1.3-аас 1.5 сая тонныг бол энэ оюутлахын үйлдвэрлэл бол гарах нэ гэсэн ийм тооцоол бол төлөвлөгөө гаргаад явчихсан байна. За эсрэгээр бол Эрдэнэ төлөвлөр бол 600,000 тонн бол ийм үйлдвэрлэлийг бол хийнэ гэсэн ийм урьдчилсан тооцоол бол гараад бол явж байна гэсэн. За 2025 оны хувьд бол эдгээр 2 компани бол манай Монгол улсын төсвөр бол нэлээд дэмжлэг бол үзүүлсэн гэдгийг бол санхүүгийн тайлангаас нь бол харах ийм боломжтой гэсэн. За 2025 оны хугацаанд бол оюутлахаа нийтдээ 2.3 их найт төгрөгийн татвар хураамжийг бол улсад бол тушааж. За цаанаасаа бол Эрдэнэт бол юу гэж ямар тооцоол гарсан бэ гэхээр 2.2 их найт төгрөгийн татвар ногдол ашгийг бол улсын төсвөл төлрүүлжээ гэсэн. Тэгэхээр та бүхэн бодоод үзээрэй. За манай Монгол улсын бол нийт төсвийн зарлага өөрөө бараг 30 их найт төгрөгөөр бол хэмжигдэж байгаа. За үүний бараг энэ жилдээ
5 их 80-ыг нь за зөвхөн энэ хоёр компани бүрдүүлэх нэ гэсэн ийм урьдчилан тооцоол бол гарч байгаа. За үүний ард бол мэдээж цаашаа дотоодын худалдан авалт эдийн засгийн бусад энэ эерэг зүйлүүд бол энэ зэсийн ард бол байгаа гэсэн ийм зүйл бол ажил хийж байна. За ерөнхийдөө 2025 оны төгсгөл гэхэд бол манай Монгол улсын төсөв бол тасарсан. За ингээд шинжээчдэр бол нэлээд өөдрөг бус сүрэг юм дүгнэлтийг бол гарсан. За гэхдээ он гараад бол энэ зэсийн үнийн өсөлттэй холбоотойгоор бас энэ эдийн засгт бол эерэг нөхцлүүд бол биелхнэ гэсэн ийм төр зураг бол ажиллаж байна. За олон улсын байгууллагууд бол Монгол улсын засгийн газрын зүгээс бол ерөнхийдөө нэг энэ жилдээ бол 2026 онд бол 6-5% ийм эдийн засгийн өсөлтөд бол ажиглагдана. Дотоод нийтэд өснө гэсэн төсөөл бол гаргаж байгаа бол за энэний дэмжигч хүчин зүйл нь бол зэс байх болно гэсэн ийм дүгнэлт бол ажиглагдлаа. За ингээд анхааралтай байвал баярлалаа.